нийт төр алдар хүндийг санаатаагаар гутаах зорилготой гүтгэх доромжлох гэсэн гэмт хэргийг одоо зөвлөжилсөн одоо ямар нэг хэмжээгээр энэ дээр хариуцлагыг нэмсэн ийм заалтууд орсон уу гэсэн нэгдүгээр асуулт байна. Хоёрдугаарт одоо энэ нийгэм даяар одоо энэ манай улсын нийгэмд одоо сүүлийн үед энэ хүний нэр төрийг гутаах, доромжлох, гүтгэх, олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслийг ашиглах, ялангуяа энэ захим орчныг маш өргөнөөр ашиглаж байна. Мөн хэвлэл мэдээллийн байгууллагууд сэтгүүлчид маань бас мөнгө төгрөгтэй холбогдсон худалдагдах одоо дандаа захиалгаар иймэрхүү үйлдэлийг их хийдэг боллоо. Тэгээ манай одоо энэ нийгэмд маань ер нь сайн хүн гэж байхаа боллоо. Ах зах ёс гэж мэдхээ байлаа. Ямар нэг хүнийг хүндэтгэх, үлгэрлэх одоо тийм юмгүй боллоо. Ажил хийсэн ч л одоо тэр хүн гүтгэгдэж доромжилж байдаг, хийгээг үйлчлээс гүтгэгдэж доромжилж байдаг. Иймэрхүү асуудал бүр хүнлэг ус асуудал бүр хавтгаарсан. Одоо ёс суртахуунгүй асуудал бүр газар авлаа л да. Заримдаа бүр их харгас эртгийн шин чанартай, бүр их бүдүүлэг танхаа шин чанартай. Ийм одоо зүйлүүд одоо орж ирж шít. Дээр үед одоо нэг эмэгтэй нэг энэ хэвлэл мэдээлэлээр гүтгүүлсэндээ болоод амиа алж ясны нэг тохиолдол байдгийг. Нэг эмэгтэй жирийн нэг эмэгтэй. Тэгтэл одоо сүүлийн үед бол энэ бол арай л одоо хүний сэтгэл санааны эрхийг одоо дэндүү их хохироож байна. Тэгээ энэ сэтгэл санааны гэм хорийг арилгах, сэтгэл санааны хувирлын асуудлаар олон улсын жишг дайртуулан одоо тодорхой шийтгэлийг үзүүлэх талаар судалсан одоо нэвтрүүлсэн зүйл байна уу? Энэ одоо нэмэлт дээр болоод 7 сарын 1-ээс хэрэгжих энэ эрүүгийн хуулийн шинжилсэн найруулганд энэ талаар тусгасан одоо хариуцлагын асуудал өндөржүүлсэн зүйлүүд байна уу гэдгийг асууя.